Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр давхар доторын гэрээний хэрэглээ төлөөний газрын тайлагнал болон татврын хууль тогтоомжид анхаарах асуудал сэдвээр мэдээлэл өгөхөөр бэлтгэсэн байна. За, гол агуулгын хувьд бол давхар доторын гэрээ гэж юу вэ? Гэрээний хэрэглээ ерөнхий ойлголтын талаар болон давхар доторын гэрээний хэрэгжилтийг хангах, бууруулсан хувиар албан татвар ногдуулах ДТ 01, 02 маягт болон оршин суугч татвар төлөгчийн гэрчлэгээ авах хүсэлт буюу ДТ 03 маягтын талаар байгаа. Мөн оршин суугч бус этгээдийг тодорхойлох, мөн төлөөний газрыг тодорхойлох гэсэн үндсэн дөрвөн агуулгын хүрээнд мэдээлэл өгнө. За, давхар татврын гэрээ маань Монгол Улсын засгийн газраас орлого ба хөрөнгийн татварыг давхардуулан ногдуулахгүй байх, татвар төлөхөөс зайлсхийх явдлаас үржилтэн сэргийлэх улс орнуудын засгийн газар хоорондын хилэлцээр буюу давхар татврын гэрээ байгаа бидний сайн мэдхээр энэхүү гэрээ маань олон улсын татврын давхардлыг арилгах, татвараас зайлсхийх болон зогтох явдлыг гаргуулахгүй байх, мөн хилэлцэн тохирогч улсуудын татвар ногдуулах эрхийг хуваарлах, ялгуурлан гадуурхахгүй байх гэсэн дөрвөн үндсэн зорилгыг агуулж байна. За, одоогоор Монгол улс 26 улстай давхар доторын гэрээ байгуулан хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа. Энэхүү гэрээний хэрэгжилтийг татврын алба хэрэгжилтийг ханган ажилладаг байна. За, гэрээний маань үндсэн заалтуудыг бүлэглээд үзэх юм бол 1-ээс 2 дугаар зүйл нь хамрах хүрээг тодорхойлдог. 3-аас 5 дугаар зүйлд тодорхойлолтууд байдаг. Нэр томьёоны гих зэрэг тодорхойлолтууд байна. 6-аас 21 дугаар зүйлд орлогод татвар ногдуулах, хуваарлах зарчмуудыг тодорхойлж өгсөн бол 22 дугаар зүйлд хөрөнгөнд татвар ногдуулах, хуваарлах зарчим. 24-өөс 30 дугаар зүйлд тусгай заалтууд. Энэ бидний мэдхээр харилцан тохирох журам, мөн харилцан мэдээлэл солилцох зэрэг заалтууд энд багтдаг байгаа. Үүний дараагаар 31-ээс 32 дугаар зүйлд өсгөлийн заалтууд зохицуулагдаж өгсөн байдаг. Та бүхэн давхар доторын гэрээг Монголын татврын албаны вебсайтаас татвар цэсний олон улсын татвар цэснээс харах боломжтой байгаа шүү. За, давхар доторын гэрээг хэрэгжүүлэх дараалал маань эхлээд бид дотоодын хуульд хэрхэн зохицуулсныг харна. Дотоодын хуулиар Recording in progress. байх юм бол давхар доторын гэрээгээ баримтлана гэсэн үг. За, гадаг шилжүүлсэн орлогод албан татвар ногдуулан суудах харилцааг Монгол улсад дотоодын хуулиар бол аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулиар зохицуулдаг байгаа. Тус хуулийн 22-ийн 4 заасны дагуу 18-ийн 6-гийн 6 болон 18-ийн 6-гийн 8-д заасан Монгол улсад олсон орлого болон Монгол улсаас их үүсвэртэй орлогод тухайн хуульд заасны дагуу 20%-аар албан татврыг ногдуулан суудган төлөгчийн хувьд төлөх зохицуулттай байдаг. За, давхар доторын гэрээг хэрэглэхдээ эдгээр 3 алхмын дагуу шалгах хэрэгтэй. Нэгдүгээр алхам дээр болохоор суудган ногдуулах татврын хувь хэмжээг хэрхэн тодорхойлох вэ? Энд түрүүний хэлснээр эхлээд бид нар дотоодын хуулиар дотоодын хуулийг юу гэж зохицуулсныг харна. Дараагаар давхар доторын гэрээнд хэрхэн зохицуулсныг харна. Ингэхдээ бид хамгийн эхлээд юун түрүүнд тухайн орлого шилжүүлж байгаа улс маань Монгол улстай давхар доторын гэрээтэй улс мөн үү гэдгийг харах нь байна. Гэрээний аль нэг талын танаа шилжүүлсэн орлогыг хүлээн авч байгаа компани аж ахуй нэгж маань тухайн гэрээний аль нэг тал болох улсын байнгын оршин суугч татвар төлөгч мөн үү гэдгийг бас бид нар шалгана. Мөн ямар төрлийн орлогод хамаарч ийн вэ гэдгээ шалгах хэрэгтэй. Дараа нь орлогод ногдох татварыг бууруулсан хувийн хэмжээгээр ногдуулах юм уу? Эсвэл аль нэг улсад төлөхөөр хуваарлсан байгаа мó гэдгийг энэ дээр шалгах хэрэгтэй. Бас нэг чухал зүйл маань болохоор татврынхаа хувь хэмжээг бид нэр зөв тодорхойлох хэрэгтэй байдаг. Энэ дээр татвар төлөгчд маань маш их эргэлздэг. Тэгэхээр давхар доторын гэрээг бид маш сайн харах хэрэгтэй байна. За, мөн бууруулсан хувиар хэрхэн албан татвар ногдуулах вэ гэдэг зохицуултыг маш сайн харах хэрэгтэй. Хэрэгтэй бууруулсан хувиар албан татвар ногдуулахдаа бид хэрвээ аж ахуй нэгжид хуулийн этгээдэд орлого шилжүүлж байгаа бол ТТ 13 тайлан буюу суудган төлөгчийн хуулийн этгээдэд олгосон албан татврын орлогоос суудгасан албан татврын тайлан маягтдаа
бид нар хавсаргаад өгдөг байгаа ДТ01 маягтыг. Хэрвээ суудгын төлөгчөөс Монгол улсад байрлагдаггүй этгээдэд орлого олгохдоо Монгол улстай давхар дотоорын гэрээ байгуулсан улсын этгээдэд олгож байгаа бол уг харилцааг бид нар давхар дотоорын гэрээ зохицуулнаа. Хэрвээ тухайн орлогыг хүлээж авч байгаа аж ахуйн нэгжийн маань төлөөний газар нь Монгол улсад байрлаж байгаа бол төлөөний газар нь болохоор Монгол улсад хуулийн дагуу байгуулагдсан хуулийн этгээдтэй адилхан төлж тайлагнах зарчмаар тайлагнаад явдаг байгаа. Энэхүү зохицуулалт маань аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 6 дугаар зүйл дээр илүү наривчлан заасан байгаа энэ талаар. За, эндээс харахад хил дамнасан ажил гүйлгээ нь болохоор давхар дотоорын гэрээтэй салшгүй холбоотой байдгийг бид мэднэ. Орлого хүлээн авч байгаа этгээд бол тухайн гадаад улсад төлсөн татвараа Монгол улсад төлөх албан татвараасаа хасуулан тооцоолох боломжтой байдаг бол гадагшаа шилжүүлж байгаа орлого дээр бид нар суудгын төлөгч этгээд маань Монгол улсад байрлагдаггүй албан татвар төлөгчид орлогыг шилжүүлэхдээ аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулиар 20%-ийг ногдуулан суудгын төлдөг. Мөн энэ дээр нөөтөөс чөлөөлөгдөх үйл ажиллагаа биш бол нөөтийн тухай хуулийн дагуу 10%-аар нөөтийн татварыг суудган авч төлдөг байгаа. За, дараагийн хэсэг маань давхар дотоорын гэрээний хэрэгжилтийг хангах ДТ010203 маягтын талаар байна. Энэхүү маягт маань Татварын ерхий газрын даргын 2025 оны 12 сарын 18-ны өдрийн А182 дугаар тушаалаар шинжлэгдэн батлагдсан байгаа. Энэ дээр бага зэргийн өөрчлөлт орсон нь болохоор ДТ01 маягт болохоор хуулийн этгээдэд олгож байгаа орлогод тусгаалмөглөгдөж байгаа бол ДТ02 маягт маань иргэнд энэ дээр адилхан хуулийн этгээд гэж бичсэн байна. ДТ02 бол иргэнд олгож байгаа орлого дээр бүглэгдэж байгаа. ДТ03 маягт маань Монгол улсад байнга оршин суугч татвар төлөгч гэдгийг нотлох маягт гэрчлэгийг авах хүсэлт байгаа шүү. За, энэ дээр шинжилэн батлагдсан маягтууд маань харагдчихээн. Эхлээд ДТ01 маягт, дараа нь ДТ02 маягт байгаа. Энэхүү шинжилэгдсэн маягтыг бас Татварын албаны веб хуудсан дээр байршуулсан байгаа. За, энэхүү маягтаа бүглэхэд бас биднэрт хэдэн анхаарах зүйл байгаа. Энэ нь болохоор гадаад улсын татвар төлөгч гадаад улсын хуулийн этгээдэд шилжүүлсэн орлогод бууруулсан хувь хэмжээгээр албан татвар ногдуулах хүсэлтийг ТТ12, ТТ13 тайланд хавсарга ирүүлэхдээ ДТ маягтыг үнэн зөв бөглөж хавсралтаар ирүүлсэн гадаад улсын оршин суугч татвар төлөгчийн гэрчлэгээний хугацааг анхаарах хэрэгтэй. Тухайн гэрчлэгээ маань тухайн тайлан донд хамаарах гэрчлэгээ байх ёстой. За, энэ дээр бас нэг хэлэх юм маань болохоор бид нар гадаад улс руу орлого шилжүүлэхдээ бас татвар төлөгчдийн их алддаг зүйл нь гэхээр давхар татврын гэрээгүй улсын татвар төлөгчид орлого олгоод тэрийгэ гэрээний дагуу хөнгөлчихсөн байдаг. Тийм болохоор энэ нь дараа нь бид нар хяналт шалгалтаар ороод танаа байгууллага дээр нөхөнт харгуул акт тавилах үндслэл болоод идэг болохоор та бүхэн эхлээд давхар татврын гэрээтэй улсын оршин суугч татвар төлөгч мөн үү гэдгийг маш сайн шалгах хэрэгтэй. Тэгээд тухайн орлогоо бас аль төрлийн орлогот хамаарах вэ гэдгийг зөв тодорхойлох хэрэгтэй. За, энд бол ДТ03 маягт харагдаж байна. Оршин суугч татвар төлөгчийн гэрчлэгээ авахар хүсэлт гаргаж байгаа этгээд маань тухайн хүсэлттэй тухайн орлогыг олох ажил үйлчилгээ гүйцэтгэх гэрээгээ мөн тухайн маягтыг үнэн зөв бөглөж ирүүлэх хэрэгтэй байгаа. Энэ дээр та бүхэн гэрээг хавсрахдаа ТТ12-13 тайлан дээр маягт хавсрахдаа ч гэсэн бас нэг анхаарах зүйл маань болохоор ажил гүйцэтгэх гэрээг
одоо гадаад хэл дээр байгуулсан бол заавал баталгаанд орчуулсан байх хэрэгтэй гэдгийг анхаараарай. За дараагийн сэдв маань хэсэг маань болохоор албан дотор төлөгчийг тодорхойлох алхам байгаа. За аж ахуйн нэгжийн орлогын албан доторын тухай хуулиар бол татвар төлөгчийг Монгол улсад байрладаг болон байрладаггүй татвар төлөгч гэж хоёр ангилдаг бол хувийн орлогын албан доторын тухай хууль дээр байнга оршин суугч татвар төлөгч, оршин суугч бус татвар төлөгч гэж хоёр ангилдаг байна. За аж ахуйн нэгжийн орлогын албан татварт заасан байрладаг татвар төлөгчид Монгол улсын хуулийн дагуу үүсгэн байгуулагдсан аж ахуйн нэгж, удирдах байгууллага нь Монгол улсад байрладаг гадаадын аж ахуйн нэгж, мөн хуулийн 5.3.2-т заасан удирдах байгууллага нь Монгол улсад байрладаг гадаадын аж ахуйн нэгжид дор дурдсан 3 шалгуураас шалгууруудаас 3 ба түүнээс дээш нөхцөлийг хангасан гадаадын хуулийн этгээдийг хамааруулдаг байгаа. За харин бол хувийн орлогын албан доторын тухай хуульд заасан Монгол улсад байнга оршин суугч татвар төлөгч гэж өргөлжсөн 12 сарын хугацаанд нийт 83 ба түүнээс дээш хоног Монгол улсад оршин суусан этгээд мөн албан дотор ногдох орлогын 50 ба түүнээс дээш хувийг Монгол улсад болон Монгол улсаас их үүсвэртэй орлого эзэлж байгаа этгээд мөн 5.3 дахь заалтын дагуу Монгол улсад 183 ба түүнээс дээш хоног ажиллах нь хөдөлмөрийн гэрээ эрх бүхий байгууллагын тодорхойлолтоор нотлогдсон тохиолдолд хүсэлтийн дагуу бүртгүүлсэн татвар төлөгчийг ойлгож болно. За байнга оршин суугчийг бол давхар татварын гэрээний 4-р зүйлээр тодорхойлж өгсөн байдаг. За одоо дараагийн сэдв маань болохоор төлөөний газрын шаардлага хангасан эсхийг тодорхойлох бүртгэх асуудал байгаа. Үүнд давхар татварын гэрээгүй улсын татвар төлөгчийг төлөөний газарт хамруулахад бид аж ахуйн нэгжийн орлогын албан доторын тухай хуулийн 6-р зүйлд заасныг баримталдаг. Давхар татварын гэрээтэй улсын татвар төлөгчийг төлөөний газарт хамруулахад тус устай байгуулсан давхар татварын гэрээнд өөрөөр заагаагүй бол аж ахуйн нэгжийн орлогын албан доторын 6-р зүйлээ бас баримтална. Энэ доор харагдаж байгаа конвенцууд бол төлөөний газрыг бүртгэлээс хасах албан дотор төлөх тайлагнах журмаар зохицуулаагүй харилцаанд тухайн татварын гэрээний холбогдох заалтуудыг хэрхэн заасныг харгалзан эдийн засаг хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага болон нэгдсэн үндэсний байгууллагаас гаргадаг орлого ба хөрөнгийн татварыг давхардуулж ногдуулахгүй байх татвар төлөхөөс зайлсхийх явдлаас урьдчилан сэргийлэх тухай конвенцийн тайлбарыг бас хэрэглэж болдог байна. Төлөөний газартай холбоотой хууль тогтоомжийн заалтууд гэхээр татварын ерөнхий хуулиар татвар төлөх эсвэл татвар суутгах үүрэг бүхий этгээд нь татвар төлөгчөөр бүртгүүлнэ гэж заасан байдаг. Аж ахуйн нэгжийн орлогын албан доторын тухай хуульд аж ахуйн нэгж гэдэгт улсын бүртгэл бүртгэгдэж аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж байгаа компани, нөхөрлөл, хоршоо, төрийн болон орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газар тэдгээртэй адилдах орлогын албан дотор төлөх үүрэг бүхий хуулийн этгээдийн эрхгүй болон үндсэн үйл ажиллагаа нь ашигын бус боловч бараа борлуулах, ажил гүйцэтгэх, үйлчлэгээ үзүүлэх орлого олсон дотоод гадаадын хуулийн этгээдийг гэж заасан байдаг байна. За аж ахуйн нэгжийн орлогын албан доторын тухай хуулийн 6-р зүйлд төлөөний газар гэдгийг наривчлан заасан байдаг. Мөн иргэний хууль, хөрөнгө оруулалтын тухай хууль, компани тухай хууль, олон улсын гэрээ конвенцэд болохоор төлөөний газрыг зохицуулах заалтууд байдаггүй. Энэ дээр төлөөлөгчийн газрыг бүртгэх, тайлагнах бүртгэлийг нь зохицуулсан зохицуултууд байдаг. Энийг төлөөний газар, төлөөлөгчийн газар хоёрын ялгааг нь хүмүүс бас сайн ойлгохгүй улмаас ихэвчлэн төлөөлөгчийн газрыг байгуулад идэг. Төлөөлөгчийн газар гэдэг маань болохоор эргэцэн үйл ажиллагаа эрхлэх буюу тухайн компанийн өмнөөс гэрээ хэлцээр байгуулах, судалгаа хийх зохицуултаар байгуулагдж байгаа хуулийн этгээдийг хэлдэг болвол төлөөний газар гэдэг маань аж ахуй үйл ажиллагаа явуулах буюу ашиг олох зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа тухайн компани
тухайлсан байршлыг хэлж байгаамаа. За одоо энэ үснэгтээс та бүхэн төлөөний газар, төлөөлөгчийн газар хоёрын хамаарах хуулиудыг наривчлан харах боломжтой байгаа. Төлөөний газар гэдэг маань татврын зорилгоор байгуулагддаг гэдгийг та бүхэн ойлгоорой. Татврын албан дээр бүртгүүлдэг бол төлөөлөгчийн газар маань улсын бүртгэлийн ерөнхий хуулийн дагуу улсын бүртгэлийн байгууллагад бүртгэгддэг байгаа. За одоо энд бол харагдаж байгаа нь аж ахуйн нэгжийн орлогын албан татврын 6 дугаар зүйл буюу төлөөний газар гэдгийг илүү наривчлан заасан заалт байгаа. За энэ дээр төлөөний газрын бүртгэлтэй холбоотой жоох юм хэлээ. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 6 дугаар зүйл болон давхар татврын гэрээний 5, 7 дугаар зүйл заасны дагуу төлөөний газрыг албан татвар төлөгчөөр бүртгэх, бүртгэлээс хасгах, төлөв тайлагнахтай холбоотой зохицуултыг татврын ерхий газрын даргын 2019 оны А272 дугаар тушаалын хавсралтаар батлагдсан төлөөний газрыг бүртгэх, бүртгэлээс хасгах, албан татвар төлөх, тайлагнах журмаар зохицуулдаг байгаа. Төлөөний газраар бүртгүүлэхэд та бүхэн эдгээр материалуудыг бүртгүүлэх шаардлагатай байх нэ. Энэ нь татвар төлөгчөөр бүртгүүлэх хүсэлтийн маягт гадаад улсын аж ахуйн нэгжийн Монгол улсад төлөөний газраа байгуулах тухай тусгасан шийдвэр, тэгээ гадаад улсын татвар төлөгчөөр бүртгүүлсэн татвар төлөгчийн гэрчлэгээ, толгой компани хуулийн этгээд дээр бүртгүүлсэн баримт бичиг, хуулбар, компани дүрм, Монгол улсаас их үүсвэртэй орлого отлохыг нотлох, Монгол улсын этгээдтэй байгуулсан гэрээний хуулбар хэрэгтэй, төлөөний газрын хаяг байршлыг нотлох баримт, төлөөний газрыг удирдах этгээдийг томилсон шийдвэр болон эт хэмжлэл, төлөөний газрын удирдлагын анкет, баримт бичгийн хуулбар хэрэгтэй, төлөөний газрын мөн эхлэлийн санхүүгийн тайлан зэрэг энэ материалуудыг бүртгүүлэн төлөөний газраар бүртгүүлэх боломжтой байх нэ. За төлөөний газрын эрх зүйн байдлын талаар хэлэхэд татврын зорилгоор төлөөний газар маань татврын зорилгоор зөвхөн татврын албанд бүртгэгдэх аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн дагуу Монгол улсад байрлагдаггүй татвар төлөгч болно. Үндсэн үйл ажиллагаа нь бизнесийн үйл ажиллагаа, ашигын төлөө үйл ажиллагааг эрхэлж болдог төлөөний газар маань. За хууль заасны дагуу Монгол улсад байрладаг албан татвар төлөгчийн өөрийн толгой компанид шилжүүлж байгаа ашигаас аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн дагуу бид 20% албан татварыг суудхан төлөх зохицуулттай байдаг. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 6-гийн 10 заасны дагуу татврын ерөнхий газрын даргын тушаалаар төлөөний газрын тайлангийн маягт болон бүртгэх, бүртгэлээс хасах, төлөх тайлагнах журмыг нь баталчихсан байгаа. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 6 дугаар зүйл заасныг төлөөний газар гэж үзэх бөгөөд мөн хуулийн 6-гийн 9-р зүйлд Монгол Улсын их хурлаас саяхан баталж хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа давхар татврын гэрээний төлөөлөгчийн газар гэж бичсэн байгааг та бүхэн төлөөний газартай адилтгаж ойлгох хэрэгтэй. Энэ нь болохоор одоо давхар татврын гэрээнүүд олон жилийн өмнө байгуулагдсан хэлэлцээр нь хийгдсэн болохоор орчуулгын нэг жоохон зөрүү үссэн байдгаа. Тэгэхээр давхар татврын гэрээнд дээрх төлөөлөгчийн газар гэж заасныг аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр төлөөний газар гэж заасантай адилтгаж үзнэ. Энэ харин гэхдээ бусад хуулиуд дээр төлөөлөгчийн газар гэж заасан байгаа компани тухай иргэний хууль гэх мэт тухайн хуулиуд дээр төлөөлөгчийн газар гэсэн залттай бол хольж ойлгож болохгүй гэдгийг энд хэлмээр байна. За энэ татврын ерөнхий хуулийн 25 дугаар зүйл болон аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 4.1, иргэний хуулийн 29-ийн 3, 26-гийн 3, хөрөнгө оруулалтын тухай хуулийн 3.1-ийн 6, хуулийн этгээдийн бүртгэлийн салбар төлөөлөгчийн болон төлөөний газрыг татврын албанд бүртгүүлэх, тайлагнах, эрхлэх үйл ажиллагааны талаар эрх зүйг
эдгээр хуулиудад тодорхой заасан байдаг. За төлөөлөгчийн газар гэдэг дээр энэ дээр жоохон ялгааг нь хэлье. Улсын бүртгэлийн хуулийн этгээдийн газарт бүртгүүлж цаасан цахим гэрчлэгээ авах бөгөөд татврын албанд хуулийн этгээдийн эрэхгүй гадаадын аж ахуйн нэгжийн салбар төлөөлөгчийн газар буюу Монгол улсад байрладаг албан татвар төлөгчөөр бүртгүүлж аж ахуйн болон ашигын үйл ажиллагаа явуулах эрхгүй этгээд байдаг. За өөрөөр хэлбэл төлөөлөгчийн газар нь бие даасан хуулийн этгээдийн эрэхгүй зөвхөн зах зээлийн судалгаа, маркетингийн зорилгоор тухайн улсад тухайн компанийг төлөөлж оршдог, компанийн хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, компани нэрийн өмнөөс гэрээ хэлэлцээр байгуулах, эрх зүйн төлөөллийн үйл ажиллагаа явуулах нэгж бөгөөд аж ахуйн нэгжийн аж ахуйн үйл ажиллагаа буюу ашигын үйл ажиллагаа явуулах эрхгүй Монгол улсад байрладаг албан татвар төлөгч амьлалд ордог байна. Харин төлөөлөгчийн газарт орлого олгогч этгээд Монгол улсад болон Монгол улсаас их усүртэй орлогод 20% албан татвар ногдуулан суудхан төлөх үүрэгтэй байх бөгөөд оршин суугч татвар төлөгчийн гэрчлэгээ буюу ДТ01 гэрчлэгээ болон ДТ01 маягтыг хавсарган заасны дагуу тухайн тайландаа хавсаргаж одоо бууруулсан хувь хэмжээгээр албан татварыг суудхан төлөх зохицуулттай байна. За Монгол улс дахь төлөөний газрын татвар ногдох орлого нь Монгол улсад болон Монгол улсаас их усүртэй олсон орлого үйлчилгээний борлуулалтын орлого болон бусад ашиг олох зорилгоор гүйцэтгэсэн ажиллагаанд хамаарах орлогоос бүрддэг байна. Төлөөний газрын татвар ногдуулах орлого нь түүнтэй ижил төстэй үйл ажиллагаа, ижил төстэй нөхцөл бие даасан байдлаар гүйцэтгэн олж болох этгээдийн татвар ногдуулах орлогоос багагүй байдаг. За мөн төлөөний газрын татвар ногдох орлогоос хасагдах хасагдах гадаад улсад гарсан зарлыг тодорхойлохдоо бодиттой хуваарлан үндэслэлтэй хэсгийг нотлох баримтад үндэслэнэ. Төлөөний газрын татвар ногдуулах орлогыг тодорхойлох харилцааг Монгол Улсын татврын хууль тогтоомж болон бүртгэх тайлагнах журмаар зохицуулаагүй бол давхар татврын гэрээнд заасан залтыг баримтлана. За энд төлөөний газар болон төлөөлөгчийн газрын бүртгүүлэх төрлийн бүртгэлүүд өгөх тайлагнах тайлангийн төрлүүд байна. Төлөөлөгчийн газар нь татврын төрлөөр бүртгүүлж болно. Ингэхдээ цалин хөдөлмөрийн хөлс, шагнал урамшуулал, тэдгээртэй адилдах хөдөлмөр эрхлэлтийн орлого, шууд бус орлогоос судгасан албан татвар төлөгч тайлангийн төрлөөр бүртгүүлэх боломжтой байх нь суудгагчийн аж ахуй нэгжид олгосон орлогоос судгасан албан татвар төлөгч гэсэн төрлөөр бас бүртгүүлэх боломжтой судгагчийн хөвөнд олгосон албан татвараас судгасан албан татвар төлөгч төрлөөр мөн бүртгүүлэх боломжтой байх нэ. ТТ29 тайлангийн хувьд бол толгой компаниараа тайлагнана. Төлөөний газрын хувьд аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль зааснаар Монгол улсад байрладаг татвар төлөгчтэй адил зарчмаар төлж тайлагнана гэсний дагуу Монгол улсад байрладаг татвар төлөгч ямар төрлийн тайлангууд өгж ийн яг түүнтэй адилаар тайлагнаад явна. За төлөөний газрын татвар төлөх харилцааг тусгаалan заасан байна. Аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 12-т зааснаар төлөөний газрын албан татвар ногдуулах орлогыг тухайн хуульд заасны дагуу Монгол улсад байрладаг албан татвар төлөгчийн албан татвар ногдуулах орлоготой ижил зарчмаар тодорхойлох бөгөөд төлөөний газар байснаар албан татвар ногдуулах орлогыг бууруулан тодорхойлох үндэслэл болохгүй гэж заасан байдаг. Мөн албан татвараа тодорхойлж төсөв төлөх тухай аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ийн 1 болон
25-2 дээр тодорхой зааж өгсөн бол албан татвар ногдуулах хувийн хэмжээ, албан татварыг суутган төлөх харилцааг аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хуулийн 22-ийн 4 болон 24-ийн 2-т тодорхой зааж өгсөн байна. Мөн төлөөний газар нь Монгол улсад байрлагдаггүй этгээдэд шилжүүлсэн орлогод ногдох албан татварыг ногдуулж суудах харилцааг тухайн хуулийн 24-ийн 3 дугаар зүйлээр 24-ийн 3 дугаар залтаар зохицуулж өгсөн байдаг байна. За мөн суудган төлөгч нь төлөөний газраар бүртгүүлээгүй этгээдийн орлогод суудган төлөгч нь төлөөний газраар бүртгүүлээгүй байгаа одоо хуулийн этгээдийн орлогод ногдох албан татварыг ногдуулж суудгахдаа аж ахуйн нэгжийн орлогын албан татврын 24-ийн 1 болон 18-ийн 6-гийн 8 бүртгэлийн журмын 3-ын 7-оор тусгайлан зохицуулж өгсөн байдаг.